За заrig минь видео сайтаас та бүхэн төрийн орноос мэдээллийг шууд дамжуулан үзүүлэх гэж байна. Тэгэхээр нэр бүхий гишүүд Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах саналыг улсын хурлын даргад 11 цагаас өргөн барина гэдэг мэдээллийг хэвлэхийн тараасан. Одоо цаг 11 цаг 30 минут болж байна. Тэгэхээр бид хэвлэхийн улсын хурлын даргын өрөөний үүдэнд хүлээж байна. Ямар ч тач улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн 22 гишүүн Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулахын зүйтэй юмаа гэж үзээд улсын хурлын гишүүн аюур сайхны албан балааган дээр гарын үсэг цуглуулсан гэдэг ийм мэдээлэл байгаа. Ингээд туу утгагүй Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах хүсэлтэй гишүүд бүгдээрээ орж ирээд энд одоо мэдээлэл өгчхөөд огцруулах хүсэлтэй саналаа улсын хурлын даргад өгчхөөд түүнийхээ дараа хэвлэлийнхний асуусан асуултанд хариулна гэдэг ийм мэдээллийг өгсөн байгаа. Ингээд хэвлэх юм бол улсын хурлын даргын өрөөний үүдэнд хүлээж байна. Зариг минь видео сайт та бүхэндээ мэдээллийг шууд амжуул үзүүлнэ. За Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах хүсэлтэй гишүүд 3 давхарт бүгдээ одоо нийлээд наашигаа орж ирнэ гэдэг ийм мэдээллийг өгсөн байгаа. За одоогоор хэвлэлийнхэнд Монгол Улсын ерөнхий сайд жаргал тулгын Эрдэнэ хотыг ямар учир шалтгаанаас огцруулах болсон бэ? Шалтгаан нь юу вэ гэдэг ийм үндслүүд бол хараахан ирээгүй байна. Улсын хурлын гишүүдийн тайлбарлаж байгаагаар бол ерөнхийдөө бол Монгол Ардын намын ерөнхийлөгчийн сонгуульд ялагдал хүлээсэн. Үүнийхээ хариуцлагыг хүлээх ёстой гэдэг ийм байр суурийг илэрхийлж байгаа. Өнөөдөр та бүхэнд мэдээллийг хүргэж байна. Улсын хурлын нэр бүхий гишүүд улсын хурлын даргад огцруулах хүсэлтийг өргөн барьснаар улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулинд зааснаар 7 хоногийн дотор улсын хурлын дарга төрийн байгуулалтын байнгын хороо шилжүүлнэ. Төрийн байгуулалтын байнгын хорооны дүгнэлт гарсны дараа 7 хоногийн дотор улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар асуудлыг хэлэлцэн. Тэгэхээр хэрвээ одоо ингээ өргөн барьчих юм бол 14 хоногийн хугацаанд Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах уу, огцруулах уу гэдэг асуудлыг чуулганаар хэлцэх юм аа. За улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулинд зааснаар бол 7 хоногийн дотор төрийн байгуулалтын байнгын хороо хуралдаад төрийн байгуулалтын байнгын хорооны хурлаас гаргасан шийдвэрийг 7 хоногийн дотор улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хуралдаад асуудлыг шийдэхээр ийм хуулийн зохицуулалттай байгаа. Тэгэхээр ээлжид бус чуулганы хуралдааныг зарлан хуралдуулж ийж Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах уу, огцруулах уу гэдэг асуудлыг ярилцах нь бол тодорхой байна. За энэ бол үзэгчдээ улсын хурлын даргын өрөөний үүдэнд бол хэвлэхэн гарч ирчихсэн. Монгол Улсын ерөнхий сайд Эрдэнэ хотыг огцруулах хүсэлтэд саналаа өгч байгаа гишүүдийг хүлээж байгаа. Уг нь бол хэвлэлийнхэнд өгсөн мэдээллээр 11 цагт гэдэг мэдээллийг тараасан. Тэгэхээр улсын хурлын гишүүн аюур сайхны албан баланкан дээр улсын хурлын гишүүд гарын үсэг зурсан. Тэгэхээр аюур сайхан гишүүн өөрийнхөө Twitter хуудсан дээрээ бол 11 цагаас өргөн барина гэж мэдээлсэн. Одоо бол 30 минут өнгөрөөд байна. Тэгэхээр гишүүд бол энэ төрийн ордны 3 давхарт нийлж угаад наашигаа орж ирнэ гэдэг ийм мэдээллийг бол хэвлэлийнхэнд өгсөн байгаа.
Эрхэм үзэгчдээ зариг эмэн видео сайт та бүхэндээ төрийн ордноос мэдээллийг шууд амжуулан үзүүлж байгаа. Бид Монгол Улсын ерөнхий сайдыг ямар учир шалтгаанаас огцруулах гэдэг юм бэ? Улсын хурлын гишүүд ямар зүйл дээр нэгдээд гарын үсэг зурсан бэ гэдгийг бол тодруулж та бүхэнд хүргэнэ. За улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн зарим гишүүд Монгол Улсын ерөнхий сайд Эрдэнэ хотыг огцруул хариуцлагагүй ажилласан учраас огцрох ёстой гэж үзэж гарын үсэг зурсан гэдэг ийм мэдээлэл байгаа. Тэгэхээр өнөөдөр албажуулж бол өргөн барих юм байна. Тэгэхээр Монгол Ардын намын бүлгийн 65 гишүүний 33 нь өнөөдрийн байдлаар засгийн газрыг огцруулах ёстой гэсэн санал нэгдсэн гэдэг ийм мэдээлэл байгаа. Тэгэхээр эдгээр гишүүд хин бэ гэдгийг үзэгч та бүхэнд гишүүдийг гарч иртэл танилцуулж байна. Тэгэхээр улсын хурлын гишүүн Аюур сайхан, улсын хурлын гишүүн Сүү Батболд, улсын хурлын гишүүн Бат Төмөр, улсын хурлын гишүүн Бат Зориг, Болор Чулуун, Ганбаатар, Ган Тулга, Гарамжуу, Даваасүрэн, Дан Бочир, Зандан Шатар, Дүндээ Жанцсан, Ням Баатар, Ням Дорж, Оюун Эрдэнэ, Оюун Чимэг, Арднаас эд, Саран гэрэл, Сумья Озор, Салтан, Содбаатар, Сүхбат, Тогтох сүрэн, Учрал, Хүрлбаатар, Цогтбаатар, Чин Зориг, Б инх хамгалан, Л инх болт, Элдэв очир, инх төвшин, Ж инх баяр гэсэн 32 гишүүний нэрсийг бол хэвлийнхэн гаргаж ирсэн байгаа. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн Баасан гарагт Монгол Улсын шадар сайд ухнаагийн хүрс ажлаас чөлөөлөх хүсэлтэд засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Монгол Улсын сайд мөнх Батад хүргүүлсэн. Одоогоор бол ажлаа хийхгүй байгаа. Тэгэхээр засгийн газрын нэг сайд бол одоогийн байдлаар ажлаа хийхгүй. Харин өнөөдөр Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах саналыг улсын хурлд Монгол Ардын намын 32 гишүүн гаргаад энэхүү улсын хурлын даргад одоо яг гардуулчих юм байна. 11 цагт гэсэн хэвлэлийн зар тавьсан байгаа ч одоогийн байдлаар бол ирээгүй хэвлэлийн энэхүү хүлээсэн байдалтай байна. Тун удахгүй бууж ирнэ. Удахгүй бууж ирээд энд одоо мэдэгдэл хийчихэд харин дараа нь огцруулах саналаа улсын хурлын дараад өргөн бариад
Түүний дараа хэвлэлийнхний асуултанд нээлттэйгээр хариулна гэдэг ийм мэдээллийг Монгол Улсын ерөнхий сайд Эрдэнэ хотыг огцруулахаар санал нэгдсэн улсын хурлын гишүүдийн зүгээс бидэнд мэдээлсэн байгаа. За яг одоо бидний шууд амжилтыг үзэж байгаа үзэгчдод дахин нэг мэдээллийг хэлэхэд бол өнөөдөр Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах бичгийг өргөн бариад энэ бичгийг 7 хоногийн дотор улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны хурлаар хэлэлцгээр улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулинд заасан байгаа. Харин төрийн байгуулалтын байнгын хорооны хурлаас гаргасан шийдвэрийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар 7 хоногийн дотор хэлэлцэж шийдвэр гаргахаар байгаа. Тэгэхээр Монгол Улсын их хурлын дарга ээлжид бус чуулганыг зарлах ийм хуулийн зохицуулт бол өнөөдөр үйлчилж байгаа. Төрийн ордноос зариг имэн видео сайт та бүхэндээ мэдээллийг шууд амжуулан үзүүлж байна. За тэгэхээр Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулахаар гарын үсэг зурсан гишүүдийн нэрсийг нь та бүхэнд дахин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Аюур сайхан Сүү Батуулд, Бат Төмөр, Бат Зориг, Болор Чулуун, Ганбаатар, Ган Тулга, Гарамжуу, Даваа Сүрэн, Дан Бочир, Зандан Шатар, Лүндэ Жанцан, Нямбаатар, Ням Дорж, Оюун Эрдэнэ, Оюун Чимэг, Арднаа Сэд, Саран Гэрэл, Сумья Базар, Султан, Содбаатар, Сүхбат, Тогтох Сүрэн, Учрал, Хүрэл Баатар, Цогт Баатар, Чин Зориг, Б инх хамглан, Эл инх болт, Элдэв Очир, Инх Төвшин, Ж инх хоёр нарын гишүүд байгаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд хэвлэлийнхэн засгийн газрыг огцруулахаар гарын үсэг зурсан гишүүдээс заримаас нь бол тайлбар авсан. Мэдээж бас орны эдийн засаг ийм байхад Монгол Улсын ерөнхий сайд сайн ажиллаж чадахгүй байна, хариуцлагатай ажиллаж чадахгүй байна гэдэг зарим зүйлийг ярьсан. Гэхдээ өнөөдрийг хүртэл яг шалтгаануудаа тоочоод яг ийм үндслээр ийм шалтгаанаар Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах гэдэг байгаамаа гэдэг шалтгаанаа бол хэвлэлийнхэнд бол мэдээллээгүй. Зарим хэвлэлийнхний мэдээлж байгаагаар бол гарын үсэг зурсан гишүүд сайдын суудал авна гэдэг тохироогоор бол гарын үсэг зурч байна гэдэг ийм мэдээллийг бас өмнө нь өгч ирсэн. Тэгэхээр өнгөрсөн 2-7 хоногийн хугацаанд бол Монгол Улсын засгийн газрыг огцруулах зарим улсын хурлын гишүүдийн тайлбарлаж байгаагаар бол Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд ялагдсанд одоо Монгол Улсын засгийн газар хариуцлага хүлээх ёсгүй маа гэдэг зүйлийг ярьж байгаа. Яагаад тэгэхээр Монгол Улсын засгийн газар Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд оролцоогүй. Тийм учраас одоо намын удирдлагууд бол баг хурлаараа энэ асуудлыг хилцээд засгаас гадуур асуудлыг ярих ёстой гэдэг ийм мэдээллүүдийг ч өгсөн байгаа. За ингээд зариг имэн видео сайт та бүхэндээ мэдээллийг төрийн ордноос шууд амжуулан үзүүлж байгаа. Тун удахгүй улсын хурлын гишүүд бууж ирнэ гэдэг ийм мэдээллийг Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулахаар гарын үсэг зурсан гишүүдийн зүгээс мэдээлсэн байгаа. Ингээд хамтдаа хүлээе. Бууж ирэх юм уу? Хэдэн минут? Хэдэн гишүүн бууж ирэх вэ? За нэг 10 орчим минутын дараа буугаад ирэх байхаа гэдэг мэдээллийг
зарим улсын хурлын гишүүдийн туслахууд өгч байна. Тэгэхээр ер нь бол нэг 10 минут хүлээхэндээ за одоо яг улсын хурл Монгол Ардын намын бүлгийн одоо улсын хурлын гишүүд ямар учраас Монгол Улсын засгийн газрыг огцруулах гэдэг юм бэ гэдэг үндсэн шалтгаануудаа бол мэдээж тайлбарлах бах. Үүнээс өмнө бол ямар нэгэн байдлаар хэвлэхэнд бол мэдээлээгүй. Ямар учир шалтгааны улмаас Монгол Улсын ерхий сайдыг Монгол Улсын засгийн газрыг огцруулах гэдэг юм бэ гэдэг талаар бол мэдээлэл бол олон нийтэд түгээгүй. Тийм учраас өнөөдөр бол яг одоо мэдээж улсын хурлын гишүүд тайлбарлах бах. За нэг 10 орчим минутын дараа буугаад ирнэ гэдэг мэдээллийг зарим улсын хурлын гишүүдийн туслахад өгсөн. Тэгэхээр одоо яг буугаад ирэх байх 3 давхурт бол бүгдөө нэгдэж байгаа юм байна. Тэгээд наашигаа орж ирээд улсын хурлын даргад одоо энд бол хэвлэх юм бол хүлээгээд одоо яг шатаар л буугаад ирэндээ. За бууж ирж гин гэж. Яна хүл аваагүй гомоо хэлчихлээ. Хаашаа тавьчих юм бэ? За бүрэлдэхүүнсэн тав хүндээ баярлалаа. Ингээд үндсэн хуулийн 43-ийн 4 дахь заалт Монгол Улсын их хурлын тухай хуулийн 7-гийн 1-ийн 12 дахь заалтын дагуу Улсын их хурлын нэр бүхий гишүүд Монгол Улсын ерөнхий сайд жаргаллагын Эрдэнэ хотыг огцруулах саналыг албан ёсоор Улсын их хурлд тавьж байна. Монгол Улсын ерөнхий сайд жаргаллагын Эрдэнэ хот анх томилогдсон цагаас эхлээд Монгол Улсын хэд хэдэн хууль тогтоомжийг зөрчсөн шийдвэр үйл ажиллагааг явуулсан байгаа. Томилогдсноос хойш энэ 1 жилийн хугацаанд явуулж байгаа үйл ажиллагаа нь Монгол Улсын Монголын эх орон Монголын ард түмнийхээ одоо эрх ашигт нийцээгүй цөөн хэдэн одоо бүлэглэлийн эрх ашигын төлөө үйл ажиллагаа явуулсан. Үүний зэрэгцээгээр явуулж байгаа
үйл ажиллагаа гаргасан шийдвэрүүд нь эргэж утсан хууль зөрчилдөөнтэй эрх ашиг сонирхлын зөрчилтөө ийм одоо үйл ажиллагааг явуулж байгаа. Саяхан болсон Монгол улсын ерөнхийлөгчийн 2017 оны сонгуулиар Монголын одоо нийт ард түмэн энэ засгийн газрын үйл ажиллагаанд бол дүнгээ тавьсан байгаа. Ийм учраас улсын хурлын нэр бүхий гишүүд хууль заасны дагуу Монгол улсын ерөнхий сайд жаргалтлагын эрдэнэтийг огцруулах саналыг аль биесээр гаргаж байна. Ингээд улсын хурлын дарга Мегомбын инх болд бол эзгүй байгаа юм байна. За албан үүргээ бол хууль заасныхаа дагуу улсын хурлын дэд дарга одоо санч методт орлуулад ингээд эзгүй байгаа юм байна. Тийм учраас бид энэ одоо Монгол улсын ерөнхий сайдыг огцруулах саналаа аль биесээр улсын хурлын дэд дарга санч методт гардуулах болно. За Монгол улсын ерөнхий сайд жаргалтлагын эрдэнэтийг огцруулахыг улсын хурлын нэр бүхий гишүүд одоо дэмжиж байгаа. Улсын хурлын ерөнхий сайдыг одоо Монгол улсын ерөнхий сайдыг огцруулах санал дээр нэр бүхий улсын хурлын Монгол Ардын намын бүлгийн 30 гишүүн одоо гарын үсгээ зурсан байгаа. Үүний зэрэгцээгээр одоо маш олон гишүүд одоо албан ёсоор энэ асуудлыг бол дэмжиж байгаа. Эх орныхоо язгуур эрх ашигын төлөө, ард түмнийхээ амьдралын төлөө, шударга ёсны төлөө, Монголын төрд, Монголын нийгэмд шударга үннийг тогтоохын төлөө тангараа өргөсөн нам харгалзахгүйгээр энэ асуудлыг одоо дэмжихгүй улсын их хурлын гишүүн байхгүй гэдэгт одоо бүрэн итгэлтэй байгаа. За үндсэн хуулийн дагуу энэ асуудлыг хэрвээ албан ёсоор улсын их хурлд тавих юм бол 15 хоногийн дотор хэлэлцэн шийдвэрлэдэг ийм хуулийн зохицуулалттай байгаа. За Монгол улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулиараа 38-1-т Монгол улсын ерөнхий сайдыг огцруулах саналыг аль биесээр тавих юм бол төрийн байгуулалтын байнгын хороо 7 хоногийн дотор хуралдаж санал дүгнэлтээ гаргадаг. Улсын их хурлын чуулган бол 14 хоногийн дотор одоо байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэж шийдвэрээ гаргадаг ийм одоо хуулийн зохицуулалттай байгаа гэдгийг та бүхэндээ болгож байна. Ингээд улсын их хурлын дэд дарга өгөөд ингээд асуултанд хариулнаа. Тэгээ та бүхэн маань хамт орж байна. Дэд дарга дээр одоо өгчөөд алуусаа болгож байгаа. Цаг нь олж байгаа. Энэ хиний За улсын хурлын дарга Мегомбын инх болд эзгүй байгаа учраас түүний одоо ажлыг улсын хурлын дэд дарга санж метод оруулж байгаа юм байна. Ингээд тэд Монгол улсын ерөнхий сайдыг огцруулах, Монгол улсын засгийн газрыг огцруулах албан бичгээ энд өгч байгаа юм байна. Дэшээс очихгүй. Хэвлэлтэй өгч юм уу? За. Сууцгаа хөвгшүүл яг өгчөөд зөвчтэй. Таашлаарай.
удаа үндсэн хууль Монгол Улсын их хурлын тухай хуульд заасан бүр ирэхэд дагуу Улсын их хурлын ерөнхий гишүүд Монгол Улсын ерөнхий сайд жаргалтлалын эрдэнэтийг огцруулах тухай саналыг аль биесээр Монгол Улсын их хуралд тавьж байна. Монгол Улсын их хурлын дарга Мягманбэ их хуралдаа эзэг байгаа юм байна. Тэгээд Улсын их хурлын дэд дарга санжиртууд танаар албан үүргээ ингээд орлуулсан байна. Тийм учраас бид Улсын их хурлын дэд дарга танд энэ саналаа одоо аль биесээр тавьж байна. За бид энэ огцруулах үндэслэлээ албан тод дээр тодорхой тавьсан байгаа. Ингээд Монгол Улсын үндсэн хуулийн дагуу энэ асуудлыг аль биесээр тавих юм бол 15 хоногийн дотор Улсын их хурл хэлэлцэж шийддэг юм хуультай. Улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулиар Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах саналыг аль биесээр тавих юм бол 7 хоногийн дотор төрийн байгуулалтын байнгын хороо хэлэлцэж санал өгүүлэлтээ гаргадаг. За нэгдсэн чуулган бол 14 хоногийн дотор хуралдаж энэ асуудлыг хэлэлцэж шийдвэрлэдэг энэ хуультай байгаа. За үүний зэрэгцээгээр гарын үсгээ зурсан гишүүдийн тоо бол одоо 30 байгаа. За үүний зэрэгцээгээр одоо маш олон Улсын их хурлын гишүүд одоо Монгол Улсын ерөнхий сайдтай хариуцлага тооцох ёстой гэсэн энэ ард түмнийхээ хүлээлтийн дагуу нам өвсөл үр харгалзан энэ асуудлыг бол дэмжиж байгаа. Гэдэгт бас итгэлтэй байгаа. Тэгээд чуулганы одоо чөлөө цаг энэ цагийг тохиолсон байгаа. Улсын их хурлын тухай хуулийнхаа дагуу ээлж тус чуулганыг Улсын их хурлын гишүүдийн 3/2-оос доошгүй одоо 3/2-оос доошгүй шаардсны дагуу өөрөөр хэлбэл 26 гишүүн түүнээс дээш гишүүн шаардах юм бол одоо зарлан хуралдуулдаг ийм үүрэг бол байгаа. Тийм учраас энэ хуулийнхаа зохицуулалтын дагуу хуулиа дээдлж, хэрэгцүүд төрөө дээдлж, ард түмнийхээ хүлээлтийн төлөө, эх орныхоо одоо язгуур хэвшгийн төлөө, төр шудраг үннийг бас тогтоохын төлөө энэ асуудлыг хуулийн дагуу, хуулийн хугацаанд хэлэлцэж шийдвэрлэнэ гэдэгт бас бид тэгж үүнийг бас их хурлын удирдлага тав бүхнээс бас хүсэж байгаамаа. Тэг. Бас их хурлын 31 хүн гараас ирсэн юм. 30 гараас ирсэн. Тэгэхээр их хурлын дарга бол эзгүй байгаа. Та нар бас мэдж байгаа. Бие эрүүл мэндийн шалтгаанаар шинжилгээ хийхээр явсан. За тэгээд одоо захирамж гарч албан ёсоор одоо нэг дэдрэг маань хамарсан байгаа учраас би орлож байгаа. Тэгээд дарагтайгаа холбоо барьж байгаа нөхцөл байдал ийм одоо их хурлын гишүүдээс энэ саналууд хийгээд тэгээд хуулийн хувьд бас нөхцөл үүсгэх ёстой. Ийм одоо зүйлийг таавн гэдэг. Мэдээж хэрэг ингээд хурлын гишүүдээс ерөнхий сайдын өргөн барьж байгаа асуудлаар ярилцах ёстой. За гэсэн мэдээж одоо ажил салбартж болохгүй хаана. Өргөн барьсан гишүүн чинийг бас бодож талдаа хийдэг. Их хурлын дэдрийн хурц одоо бид нөхөн бол засгийн газар. За тэгээд одоо аймаг, орон нутаг, сум баг, малчин иргэн хүн болгонд одоо үлийн бэлтгэл хичээл сургууль гэсэн энэ үед бол улс төржиж харлагуугаар ажил төрлүүдийг сайн эзгэх талаар нь бид талдаа анхаарч байгаа хэрэгтэй. Тэгээд би өнөөдөр томгон даргаа бас дуудсан байж байгаа, цолон байж байгаа. Тэгээд их хурлын даргатайгаа бас ингэж одоо холбогдоод цаг хугацааны асуудлууд хэрэг нь одоо яаж хийх вэ гэдэг талаар зөвлөд одоо хөлөөрөнд хариу өгнө гэж бодож байна да. Тийм ч цаг алдахгүй. Тэгээ энэ асуудал бол хөлөөрөнд хариу өгөх асуудал байхгүй. Шууд одоо процедурууд маш тодорхой процедурууд бас явах хэрэгтэй байгаа. Төрийн байгуулалтын байнгын ороо одоо 7 хоногийн дотор хуралдан. За нэгдсэн чуулган 14 хоногийн дотор хуралдах юм очиртай байгаа. За Улсын хурлын тухай хуулиараа ээлж тус чуулганыг хуралдуулахыг одоо 30 гишүүн албан ёсоор шаардаж энэ шаардлагаас энэ албан тод дээр бас маш тодорхой дурдсан байгаа. Тийм учраас одоо хуулийнхаа дагуу ээлж тус чуулгана энэ хугацаанд одоо хуралдуулж үндсэн хууль болон бусад хууль тогтоомжийн зөрчил гаргахгүйгээр энэ асуудлыг бас хэлцүүлээд энэ хурлын зохион байгуулалтаа Улсын хурлын удирдлага тав бүхэн зохион байгуулад ингээ хуралдуулаад явна гэж ойлгож байгаа. За төрсөх үү? Цай уцах уу? Ойлгуулцтайг. За хэлээ. Дэвлийнх нь гараад яриа өгөх юм даа. За. Тэгээд за хараад болчихтой. Хараад тэгээд Аны бүлэг ер нь огцруулах асуудлыг юу гэж бодож байгаа? юу гэ? Та ер нь хувь гишүүний хувьд ерөнхий сайдыг огцруулах дээр ямар байр суурьтай байгаа вэ? Би ч өнөөдөр их хурлын даргаыг оруулж байгаа. Тэм учраас хуулийн хүрээнд одоо гишүүд хууль санаачлах хэрэгтэй. Энийхээ дагуу бас өргөн барьж байна. Тэгээ энэ асуудлаар их хурлын даргатайгаа эхний ээлжинд би бас холбоо барих
ёстой нөхцөл байдал юм байна. Тийм учраас одоо ээлжид тус чуулганыг хуралдуулах асуудал, төрийн байгуулалтын мянгаар хуралдуулах асуудлууд гээд араасаа гарсан олон асуудлууд байна. Тийм учраас энэ чиглэлээрээ бид нар бас зөвлөлдөх ёстой гэж ингэж. Танай байр суурь ямар байгаа танай намын бүлгийн? За манай бүлэгээс өргөн бариагүй. Тийм учраас энэ дэмжихгүй юу? Хуралдаагүй байна. Асуудлууд яригдах байх. Тийм учраас энэ бол одоо гишүүдийн л өргөн барьж байгаа тэн дотроос нэг намын нөгөө 65 маань одоо 30 гарын өсгөх зурцсан өргөн барьж байгаа энэ асуудал байна шүү дээ. Тийм учраас их хурал дээр энэ асуудал яригдана. Үүнтэй холбогдуулаад ээлж тус чуулган зарлах хүрээндээ манай бүлэг хуралдаж саналаа бас ярилцах ийм асуудлууд гарна. Үеийн үед ер нь нам дотроос засгийн газраа огцруулах байдлууд ажиглагдаад байна шүү дээ. Дэмждэг те санаачилдаг. Энийг та хоёр нь юу гэж харж байгаа вэ? Би бол одоо юу гэдэг юм бас амьдралын дундуур л явж штэ. Манай засгийн газар одоо өмнө нь 13 оноос л бичиг нэлдээл засгаа унгаал дараагийнхан засгийн газар гараад нэлээд тийм хүндхэн цаг үеийг туулсан. Тэгэхээр бас магадгүй Монгол Ардын намын одоо гишүүд энэ засгийн газараа өөрсдөө бас дүгнээд ард түмэнд дүгнжлээ бид бас дүгнэж яанэ л гэж энэ асуудал их хурал дээр яригдана. Таны хувьд энэ засгийн газрын үйл ажиллагаа би одоо За одоо нөгөө улсын хурлдах Монгол Ардын намын бүлгийн гишүүд сэтгүүлчдийн асуултанд хариулна гэсэн. Тэгэхээр түрүүнд та бүхэндээ мэдээллийг шууд дамжуулж гисэн газраас шууд хүргэнэ. Тэгэхээр улсын хурлдах ардсан намын бүлгээс бол ямар нэгэн байдлаар энэ асуудлаар хилцээгүй, шийдээгүй учраас бол тодорхой байр суурь илэрхийлэхгүй гэж мэдээлж байна. Жил гарахны өмнө томилогдсон байгаа. Үүрэгт ажиллаа авснаас хойш одоо хууль бус хэд хэдэн шийдвэр гаргаж үйл ажиллагаа явуулсан байгаа. За энэ нь бол өнөөдөр хүүхдийн хүүхд болгонд ижил тэгш олохгүй байх юм одоо өстой нөхцөл байдал үүссэн байгаа. Яагаад ийм нөхцөл байдал үүссэн бэ гэх юм бол энэ хүүхдийн мөнгөний олох асуудлыг бас одоо хуулийн дагуу хийх бүрэн боломж нь байсаар байхад хууль бусаар буюу төсвийн хуулийг зөрчиж ингээд засгийн газар дангаараа шийдсэн ийм одоо асуудал байгаа. Сонгуулийн үеэр маш тодорхой одоо амлалтуудыг өгч ирсэн. Монголын төрд шудраг хэсэг тогтооно гэсэн, хариуцлагыг тооцно гэсэн, эрх зүйт төр болгоно гэсэн. Гэтэл явуулсан өнгөрсөн нэг жилийн үйл ажиллагаа бол ийм үйл ажиллагаа явуулсангүй. Хөгжлийн банкны асуудал байна. Их хэмжээний мөнгө төгрөг одоо эдж уусан, шамшигдуулсан ийм одоо асуудлууд байгаа. Энэ асуудлуудыг бол өнөөдрийн хүртэл хэн ч хариуцлага тооцоогүй байгаа. Монгол банкны асуудал байгаа. Өнгөрсөн одоо хугацааны энэ эдийн засгийн уруудууланд оройтуулсан асуудал дээр нэг ч хариуцлагыг одоо шахаж шаардсаар байдал тооцохгүйгээр ингэж үйл ажиллагаа явуулж байна. Эрдэнэтийн 49% одоо Монголын төрд эргүүлж авч улмаар одоо ардтанд бүртэх ийм одоо шийдвэрүүдийг хуулийн дагуу хэрэгжүүлж маш тодорхой хүмүүс хариуцлага тооцох улсын хурлын тогтоолыг баталсан байгаа. Энийг одоо хэрэгжүүлэхгүй өнөөдрийг хүрлээ. Өнөөдөр эдийн засгийг авч явж байгаа 5.3% өсөлтийг хангаж байгаа цорын ганц одоо урдаа барих энэ одоо аж ахуй нэгж болвол Эрдэнэс тавталгаа байгаа. Гэтэл энэ засгийн газар Монгол Улсын ерөнхий сайд ажиллаа авснаасаа дараа энэ Эрдэнэс тавталгааг бол гадны этгээдүүдэд одоо бүрэн ашиглуулах 400 сая доллараар 49% шинхаад бүрэн ашиглуулах энэ яриа хэлцээрийг бол явуулж энийг одоо батлах чиглэлд явж байхад улсын хурал дээр энийг бас таслан зогсоосон байгаа. Офшорын тухай хуулийг та бүхэн мэдж байгаа. Офшорын тухай хууль анх өргөн баригдахдаа офшорчдыг хамгаалсан ийм одоо хуулийг одоо засгийн газраас өргөн барьсан байгаа. Үүнийг одоо нэр бүхий одоо улсын хурал дээр зас сайжруулсан боловч өнөөдөр хүртэл офшорын энэ тухай гэдэг энэ хуулийг хэрэгжүүлэхгүй байгаа. Офшорын одоо бүс нутгийн жагсаалтыг Монгол банкны зүгээс энэ 4-р сарын ихээр энэ оны одоо гаргасан боловч бүтэн 4-5 сар Монгол Улсын ерөнхий сайд энэ жагсаалтыг батлахгүй энэ хуулийг одоо гацаасан ийм төсөл байдал үүсгэж байгаа. Улсын хуралд өргөн барьсан маш олон хуулиуд байгаа. Төсвийн хууль, эдийн засгийн хямралыг даван туулах хөтөлбөр, бусад хууль тогтоомж маш олон хууль тогтоомжийг бол алдаатаагаар ард түмэн улс орны эрх ашигт нийцэхгүйгээр цөөн хэдэн бүлэглэлийн эрх ашигт нийцсэн байдлаар ингэж өргөн барьсан байгаа. Тэм учраас энэ одоо асуудлыг одоо шийдэхин тулд ард түмэн энэ засгийн газар үндсэндээ Монгол Улсын ерөнхий элчин сонгуулиуд одоо хөнгөө тавьсан байгаа. Энэ асуудлыг сонжруулах нь цаашдаа
одоо улс орны эрх ашигт бол хохиролтой гэж үзэж байгаа. Тийм учраас Монгол төр хариуцлагатай байх ёстой. Монгол төр шударга байх ёстой. Алдаа гаргасан ард түмнээ бас басамжлан доромжилж байгаа хэн боловч бас хуулийнхаа хариуцлагыг хүлээх ёстой гэж үзэж байгаа. Маш олон улсын хурлын гишүүн энэ асуудлыг дэмжиж байгаа. Албан ёсоор улсын хурлын 30 гишүүн ерөнхий сайдыг огцруулах албан ёсны гишүүнээ нэрлэж зорсон байгаа. За энэ албан тотоо одоо албан ёсны хуудас дээр яг одоо ингээ байрлуулна. Та бүхэн маань энэ одоо их бүрэн ихээр нь ингээд танилцаараа. Ингээд үндсэн хууль заасны дагуу 15 хоногийн дотор шийдэх ёстой. Улсын хурлын одоо жуулны нэгэн засгийн газрыг огцруулах хэрэгтэй гэж үзсэн бол нэгдсэн бол энэ хүсэлтийг одоо хүлээж авах уугүй юу гэдээс үл харгалзан биелүүлэх хэрэгтэй. 7 хоногийн дотор энийг одоо төрийн байгуулалтын байнгын хорогоор хилцэх хэрэгтэй. Үүний дараа 14 хоногийн дотор улсын их хурлаар хилцэх хэрэгтэй. Ингээд засгийн газрыг одоо хэвээр нь үлдээх үү? Эсвэл одоо өргөн барьсан гишүүдийн санал хүсэлтийг энэ одоо засгийн газрыг дахин шинжилэн байгуулах уу гэдэг асуудлыг хуулийн дагуу шийдэх хэрэгтэй. Тогтвортой байдлыг ард түмэнд амласан ардын намын нэр хүндийн асуудал дээр. Тийм. Ерөнхийдөө одоо бид нар энэ одоо дараалсан хоёр сонгуулийн үр дүнгээс харахад нэгэнт одоо бидний амлалт маань одоо биелэхгүй байгаа нь ард түмний одоо дүнгээс харагдлаа шүү дээ. Тэгэхээр энэ ард түмэн бол хамгийн том одоо шүүгч байдаг. Ард түмэн бид нар дүнгээ тавьсан. Хоёр сонгуулиар бид нар энэ ард түмэн маань одоо маш их гомдолтой байна. Амьдралын түвшин байнга дороотж байна. Засаг төр маань одоо өөрсдийнхөө амлсан хөтөлбөрийн хэмжээнд үйл ажиллагаагаа хэрэгжүүлж чадахгүй байна гэдэг нь тодорхойлсон учраас энэ ажиллагааг даруй зогсоох хэрэгтэй. Ийм учраас одоо бид нар санал бодол нэгдэж одоо бид нар бодлогоо шинжлэх хэрэгтэй байна гэж хэлсэн. Түүнээс биш ямар нэгэн Монпелмет компаниг засгийн газар дэмжихгүй байна. Тийм учраас би гарын үсэг зурнаа гэж хэлээд ерөнхий сайдын өрөөнөөс гарсан ийм одоо хувийн бизнесийн хамгаалалтууднаас засгийн газар хандж байна гэдэг ийм мэдээлэл яваад байсан. Энэ өргөн барьсан гишүүдийн эсрэг янз янзын яриа гаргана л да. Тэгээ ер нь одоо энэ дотор одоо ер нь одоо тэр ганц нэг хүний хувийн бизнес ерөөсөө хамааралгүй. Ерөнхийдөө энэ дээр бол нийт улс орон ард иргэдийн эрх ашигыг бодох цаг болсон шүү дээ. Тэр би одоо албан тушаал ямар нэг юм бодож энд ороогүй. Тэр албан тушаал надад хэрэггүй шаардлагатай бол хийн. А түүнээс ямар нэгэн одоо тийм хувийн эрх ашиг хүснээс энд орсон нэг ч байхгүй. Бүгд улс орны төлөө санаа зовсон. Үнэхээр одоо энэ намын дотор ийм шудраг одоо чин одоо улс орныхаа төлөө ийм хүсэл зоригтой гишүүд байгаад би баярлж байна. Сайд болохгүй юу те? Гэхдээ ер нь тийм бодлогогүйгээр энэ би орсон. Тийм. За. Өнөөдөр Монгол улсын эдгээр засгийг Монгол улсын олон улсаас авсан зээл тусламжтай холбоотой зарцуулалтанд маш ноцтой ашиглалт, шамшигдуулалт бий болсон. Нэг жилийн хугацаанд энэтэй холбоотой нэгч асуудлыг хариуцлагыг тооцсонгүй. Улсын их хурлын ажлын хэсгүүд ажиллаж бүхий л зүйлийг шалгаж өгсөн. Өнөөдрийн хүртэл нэгч асуудал шийдэгдээгүй хэвээрээ байна. Энэ дээр эрдэнтийн асуудлыг бас нэмж болно. Одоо цэцэрлэг сургууль эхлэх гэж байна. Олон мянган хүүхэд цэцэрлэггүй гэр орондоо сууж байна. Сургууль 3 ээлжээр хичээлсэн хэвээр байна. Гэтэл засгийн газрын гишүүд маань хувийнхаа компани руу зам тавьдаг, эрчим хүч татдаг. 800 гаруй тэрбум төгрөгөөр концессионерээр засгийн газар дотор хувааж зарцуулж байгаа байдал эвдэрч чадахгүй. Цалин нэмэгдээгүй, дэтгэр нэмэгдээгүй. Ард түмний гол ачаал болсон нийгмийн цэцэрлэг сургууль эмнэлгийн асуудал ийм хүн твээрээ байхад яахаараа тэр их усруудыг Монгол улсаас барьцаан тавьж авсан тэр зээл хөрөнгөийг хувийн компанидоо зарцуулт юм бэ гэж. Нөгөө талаас 60 тэрбумтай холбоотой Монгол төрийг худалдсан юм шившгч явд болж байгаа. Бүгд мэдэж байна. Хэрвээ монголчууд бид төрөө мөнгөөр худалдаг бол монголчуудын төрд итгэдэг тэр үнд зүйл муран оноо. Монголын ард түмэн өөр хаашаа хандах юм? Итгэж байсан төр нь итгэж найдсан сонгуул 65 суудлаг гэсэн ардын нам нь тэдний итгэлийг мөнгөөр үнэлж зарж байгаа байдал гэдэг бол энэ бол туулийн ноцтой Монгол улсын үндэсний язгуур эрх ашигаас урвсан Монголын төр чосыг худалдсан төрийн эсрэг ноцтой гэмт хэрэг гэж үзэж байгаа. Энэ зүйлийг цэвэрлэх цаг нь болсон. Энийг ардын нам хийхгүй бол үнийг өөр хийх улс төрийн бодтой хүчин Монгол улсад байхгүй. Энийг хийхэд тулд ардын намын гишүүд энд санал бодол нэгдэж гар үсгээ зурж байна. Их хурлын 30 гишүүн яг өнөөдрийн байдлаар гар үс зурна гэдэг чинь асар том хүч бий болж байна.
олон 10 гишүүд дэмжихээ илэрхийлж байна. Үнэхээр монголчууд өнөөдөр л энэ авилгалын энэ гэмт хэрэгтсэн энэ тогтолцоог дас цохиж нэг улс орныхоо эдийн засгийг эрүүлжүүлэх Монгол төрөө цэвэрлэж авахгүй бол бид ёроолгүй эдийн засгийн улс төр нийгмийн гүнзгий хямралт байдал руу Монгол улс маань жолоодлого унах болно. Энийг зогсоох нь гişүүд болохоор бас та бүхний 2 дугаар ээлжийн хоолнтой орох гэж байна. Сайдын судал горилж байна. Албан тушаал болох гэдэг байна. Тэгэхээр та жишээлбэл одоо Батлан сайд бол магадгүй гэсэн ийм одоо шүүмжлэлт яваад байна. Би сонгуульд сонгогчдоо амлалт өгсөн байгаа. Өнөөдөр хүлтрийн амлалтан дээр байгаа. Цаашдаа байх болно. Миний амлалт юу вэ гэвэл би их хурлынхан гишүүнийг нэр төртэй хариуцлагатай гүйцэтгэн олон түмнийхөө төлөө шудраг бус зүйлд эвдрэхгүй нийгмийн асуудлыг шийдэхин төлөө ажиллана гэдгээ хэлсэн. Надад ямар нэгэн албан тушаал эрх мэдэл үнэхээр сонирн биш байна. Хамгийн гол нь өнөөдөр энэ бий болсон энэ авилгал хээл ахвал энэ муухай үндсийн энэ холбоо гинжиг тас зохихгүй бол Монголд улс оронд маань ноцтой аюул заанд бий болоод байна гэдгийг би маш хүчтэй мэдэрч байгаа. Энийг л бид шийдвэрлэх цаг нь болсон. Энэ цаг алдаж болохгүй. Энийг хойш нь тавьж болохгүй. Монголд нэг төр шиг нам шиг улс төрийн намууд нь хариуцлага хүлээдэг. Парламент шиг засаг шиг нэг явдаг цаг болсон. Одоо хангалттай шүү. Засгийн газрын бужигнууснаар бас арчс намын алдааг давтахгүй гэсэн болгоомжлог танд байна. Нөгөө талаар засгийн газар докторгоо байснаар эдийн засгч чинь муугар нөлөөж магадгүй гэсэн юм. Өнгөрсөн хугацаанд бол танай нам хамгийн их доктортой байдлыг ярьдаг байсан шүү дээ. Доктортой байдлын төлөө улс орныхоо төлөө энэ ажлыг хийж байгаа. Амаргүй боловч хатуу ажил. Дахин ярилцсан улс орны эрх шиг гэж амин чухал юм байдаг бидэрт. Өнөөдөр эдийн засгийн жолоог олон улсын буюу гадны байгууллага атгуулчихад Монгол төгрөгийн худалдаа авах чадвар нь унччихад ард түмэндээ цалин тэтгэр тавьж чадахгүй байж бид эрх мэдлийг албан тушаалыг ашиглаж хувийн ашиг сонирхолдоо зарцуулж байгаа юм байдалд эвдэрч болохгүй. Энэ бол Монгол улсад шудраг ус байна гэдгийг бид дэлхийн нийт харуулах ёстой. Албан тушаалтнууд хариуцлах чаддаг гэдгийг харуулах ёстой. Их хурл гэдэг чинь ард түмний төлөөл шүү дээ. Ард түмэн мэдээд байна шүү дээ. Энэ мэдрээд байгаа зүйлийг дас цохих хэрэгтэй. Хэрвээ энийг бид хийж чадахгүй дараа нь ард түмнийх нүур яаж харах? Энэ Монголын төр цэвэр тунгалаг болвол Монгол итгэл бий болно. Монголд орох хөрөнгө оруулалт бий болно. Өнөөдрийн ийм байдалд яаж Монгол улсад итгэх юм бэ? Тэгээ энийг шийдэх ёстой. Муухай бүх зүйлийг намын нэрийн ард хангалттай нууж ирлээ. Хамгааж ирлээ. Одоо болсон гэж бодож байна. Энэ цаг үед хийхгүй бол үүнээс хойш энийг хийх, эрслэн босох, тэмцэх хүн ч олдохгүй улс төрийн намч байхгүй. Тэгэхээр ерөнхийлөгчийн сонгуулийн одоо ялгдлыг засгийн газар өөрөх ёсгүй. Нөгөө талаар засгийн газар бол хангалттай сайн ажиллаж байгаа. Засгийн газарт бас улсын хурлаас өгсөн чиглэлийн дагуу бас ардын намын амлалтаас буцахад хүргэсэн гэсэн юм тайлбарыг зарим сайднаар хийж байна. Үүнийг та юу гэж харж байна? Ард түмэн засгийн газар л дүн тавьдیں۔ Засаг барь гэж бидний сонгосон. Барьсан дүнг маань авсан одоо үзүүлэлт маань одоо ингэж гарлаа. Нийт Монголын ард түмэн нийт сонгогчтой харьцуул үзэхвэл өнөөдөр ардын намын рейтинг 10 гаруй хувь болтроо унчаад байна. Нэг жилийн өмнө бид нар ард түмнийхээ 60 гаруй хувийн итгэлийг авч яасан нам өнөөдөр 10 хүрэхгүй хувийн сандлыг сайн авлаа. 2 удаа сонгуул давтаж ороод авлаа. Үүнээс үл ямар үр дүн хэрэгтэй. Засгийн газрыг сайн ажиллаж ингэж ямар хүн хэлээ. Яхаараа муу мухыг бид хаах ёстой. Яхаараа сайд нар хувийн рагшин төлөө ард түмэн дотор төлж түмнийг зарцуулах ёстой. Яагаад хариуцлага тооцохгүй вэ? Яагаад тэр Чингис бонд, Самура бонд, Хөгжлийн банкны шалбартын үр дүн хилцэхгүй байгаа юм? Яагаад Эрдэнэтэнд 49 асуудал шийдэгдэхгүй байгаа юм? Энд чинь олон түмэн хүлээгээд байна шүү дээ. Бид энэтэй эвлэрч болохгүй. Энэ ахаад хэлье. Энэ бол сүүлийн 30 жил болж байгаа Монголын төрийн улс төрөд болж байгаа маш том үйл явдал. Энэ бол эрх барьж байгаа намын гишүүдийнх нь олонх нь иргэдийн хуралдах төлөөллийнх нь олонх нь засгийн газрын гишүүд нь өнөөдрийн муу мухаг дасан зогсоох ёстой гэж үзэж эрслэн босч байна шүү дээ. Тэгэхээр санаа намын их хурл удахгүй болох ч тэгэхээр их хурлаараа дарагтайгаа хариуцлага тооцож байгаа дараа нь шин дарга гарч ирээд засгийн газараа зохицуулах ёстой байсан юм шүү гэдэг ийм сандыг зарим гишүүд хэлээд байгаа. Бид цаг алдаж болохгүй. Нөхцөл байдал амаргүй байгаа. Бүгд чиглэлээр хэвлэл мэдээл олон нийт хэрэглээр дайрж байгааг та нар мэдчихэж байгаа. Нөгөө талдаа зарим хууль хяналтын байгууллагууд хууль бус үйл ажиллагаа явуулж байгааг мэдчихэж байгаа. Энэ
хуулийн байгууллагууд орооцолцсон. Улс төрийн байгууллагууд орооцолцсон. Эрх мэдэлтнүүд орооцолцсон. Санхүүгийн тодорхой дэмжлэгтэй, зорилготой Монголын ард түмний баялагийг цөөхөн хүрээнд хувааж байгаа, зарцуулж байгаа, хулгайлж байгаа. Энэ асуудлыг бид цэг тавих цаг болсон. Энэ хэвлэл мэдээллийн та нар маань ирээдүгөө бодож, үр хөвгтөө бодож, улс орноо бодож бид энэ Монголын нийгэмд шудраг өсгийг тогтоох, төрийг цэвэрлэх, намыг цэвэрлэх энэ түүхэн үйлрийг хэргийг энэ үед амжуулахгүй бол энд нэг хэсэг нь гал барьж, мүс үсэж өөр дээр тэр галыг татчихж ард нь гарахгүй бол болохоо байл. Монголын нийгэм айдас хүртсэн. Арчаагүй байдал, амиа гутсан ийм байдал руу одоо нийтээр живж штэ. Бүгд мэддэг, бүгд ярьдаг. Хэлж чаддаг хүн байхгүй. Яагаад гэвэл энэний цаан чинь эрх мэдэл байна, их хөрөнгө байна. Хуул шүүхийн буруу одоо худалдагдсан этгээдүүд байна. Тийм биз? Энийг бид зэгцэлж энэ ард гарахгүй бол болохгүй нэ. Тэмцээг ард түмэн мөхдөг гэж айхтар үгүй. Монголын ард түмэн мөх ёсгүй юм байгаа шүү дээ. Энэ цөөхөн ард түмэн, энэ өргөн дэлгэр нутаг, энэ их байгалийн баялаг яагаад Монголын ард түмэнд хамаагүй байна вэ? Яхаар цөөн хүрээнд энэ газар шороонд байгалийн баялагтайгаа ашигтай байрлал, газар, хөрөнгө оруулалт, дэд бүтц яхаар цөөнх зориулаад байна вэ? Энийг Монголын ард түмэн мэдэж байгаа. Тэг яагаад энд эрслэн босхгүй? Цаг нь болсон. Энэ түүхэн асуудлыг, энэ түүхэн үүрэг хариуцлагыг ардын нам өөр дөрөө авч байгаа. Энийг ардын нам хийхгүй бол өөр хийх улс төрийн хүч алга байна. Тийм болохоор ардын нам гишүүдүүд энийг асуудлыг тавьж байгаа юм. Бид ард түмнээс сонгогдсон их хурлын 30 гишүүн гаргаж зурлаа. Ахаад 7-8 гишүүд дэмжгээ илэрхийлээ ирээд. Би улс төрийн бусад нам бүлэг энийг дэмжинэ гэж итгэж байна. Бусад улс төрийн гадна дотн байгаа улс төрийн манай бусад одоо намууд, төрийн бус байгууллагууд энд бүх нийтээр чөлөө хэвлэл мэдээлэл бүгдээр энийг төрхрөн босч энийг хэлж хэвчээ. Ахаад ил монголчууд шудраг байх хэрэгтэй. Төрөнд зөв цэвэр байх хэрэгтэй. Алийг болгон найр тавьсан, худалдагдсан, цөөнхөд үйлчилсэн, ирээдүгөө бид өөрсдөө устгасан ийм арчаагүй байдлаас бид цадах хэрэгтэй. Энийг хийхгүйгээр Монголын улс урагшаа явж чадахгүй. Хэрвээ засгийн газар огцрол дараагийн ерөнхий сайдын үед та сайд болох уу? Шадар сайд, батлан сайд гэдэг юм яваад байгаа байхгүй юу? Ахаад хэлээ. Инквер гэдэг хүн ямар ч төрийн байгууллага, ямар ч улс төрийн тушаалыг хаш чадна гэдгээр би итгэлтэй байна. Гэхдээ миний одоо гол үүрэг бол улсын хурл дотроо байгаа. Улсын хурл дотроо хийх, санаачлах, салбарын одоо олон эрх зүйн зохицуулалтуудыг хийх, шинжлэх юм бодлого зорилтууд байгаа. Та бүхэнд одоо товч хэлэхэд өнгөрсөн 1 жилийн хугацаанд батлан хамгаалалт салбартай холбоотой, үндэсний аюулгүй байдалтай холбоотой 7-8 багц хуулийн ард ажлын хэсэг нь ахаж гарлаа. Одоо дараагийн салбарын асуудлыг хийх том ажлууд байж байна. Гүшинэ. Тэгэхээр энэ гар утастай холбоотой бичлэг задарсан шүү дээ. Энэ дээр та тайлбар өгөөч. Оюух гэдэг нэр бол нэлээд дурддагдсан. Би одоо гар утсыг таган чагнадаг байгууллагын хүн биш шүү дээ. Тэгээ ер нь бол таны нэр яригдсан учраас танаас байр суурь авах гэж бодож байна. Үгүй ахта тэгэл 2 хүн уцаар яриад л үз. Сонгуулийн дараа ярьсан л гэж хэлээ. Тэрэн дээр ямар би ярьсан биш. Тэгээ энийг одоо жишээлбэл юу гэдгийг ерөнхийлөгчийн сонгуул нэг утасны ярианаас болоод унтчихээ гэж тэр бол юм субъективээр л дүгнж болохгүй шүү дээ. Ер нь тэгээд яг Баатар гэдэг хүн манай ах. Гэхдээ бит хоёр хожим танилцсан ах トゥ хоёр. Бид тэрийг танилцахад л одоо Батулга ерөнхийлөгчдөр хоёр ойрхон л байсан. Хүрээс үг дарга 100 эрхэмд нь ороод тэд нар найзлсан. Тэгж ярих юм бол энэ сая сонгуулийн үеэр тэр бүрэн зурвал мургалгээд наттай холбогдохгүйгээр хамгийн их холбогдсон хүмүүс инх бол дарга өөрөө. Тэгвэл инх бол дарга Баатар хоёрын утасны яриг бас гаргаж тавил та. Та ерөнхийлөгчийн сонгуулиар эсрэг ажилласан юм уу? Намынхаа эсрэг ажилласан юм уу? Намынхаа эсрэг ажилласан. Таны байр суурь ямар вэ? Энэ тухай мэдээ. Намынхаа эсрэг ажилласан гэдэг ийм мэдээлэл яваад байгаа байхгүй. За ер нь бол яг одоо намын шийдвэр гараад баг хурлын шийдвэр гараад ингэ явж байгаа тохиолдолд Монгол ардын намын нэг ч гишүүн эсрэг ажиллаагүй. Энийг би хариуцлагатайгаар мэдэгдэе гэж бодож байна. Ястаа нөгөө амар ёслон гинсекийн хэлдгээр хөлтөө нь хөлгөө нь мөлхөж ажилласан. Ийм их хэмжээний хөрөнгө санхүү, ийм их хэмжээний цаг гаргасан ийм одоо сонгуул би бол өмнө мэдэхгүй. Би одоо 10 гаруй жил идэвхтэй улс төрд амьдарч байна. Бүх чадлаараа одоо хичээсэн. Тэргүүгнэнд гараад нямд оржгүй, аюур сайхан гишүүн, миний би Нямбатар гишүүн гээд гараад үтсэн. Сонгуулийн үед бүлэх залхицсан юм шиг чив чимээгүй байсан нөхдүүд сонгуулийн дараа бүлтрээд авах хэрэггүй. Тухайн үедээ гараад тэгвэл эсрэг намынхаа эсрэг юм ярихгүй байсан.
тухайн үед тэргүй игнэнд гараад өөрсдийнхөө ажиллахгүй яасан юм бэ? Тэгхгүйгээр тэгэл одоо болохоор ингээд огт байхгүй байсан хүмүүс гинт гарч ирээл. Тэгэл одоо ингэх байсан, тийх байсан гэдэг ийм зүйл байхгүй. Ер нь бол яг хаа сонгуульд энэ ялагдсан үндсэн шалтгаан бол улсын их хурлын дараагаар инх бол дарга өөрөө ажиллах шийдвэр гаргасан шалтгаан. Одоо та бүхэн санаж байгаа бол би анхдугаар чуулган дээр эсрэг санал ганцаараа өгчээсэн тийм ээ. Яагаад гэвэл 65 суудалтай энэ том намын итгэл найдварыг, ард түмний итгэл найдварыг инх бол дарга өөрөө ерөнхий сайд болж хариулах хэрэгтэй байсан. Ингэж эдийн засгийн хүндрэлээс гаргах хэрэгтэй байсан. Ингэж ард иргэдийн амжиргааг өөдөн татах ёстой байсан. Гэтэл ингэж яваагүй. Ерөнхийлөгчийн сонгуулаа бодож нэг үгээр хэлбэл хаваржаандаа буугаагүй байж намаржаа руугаа буух тухай өөрөө л ботсон. Үүнээс болж томилгоон дээр алдаа гарсан. Та бүхэн мэдж байгаах би бас энийг хэлж лээсэн. Улсын их хурлын бүлгийн гишүүдээр санал хураагдахгүйгээр одоо өнөөдрийн засгийн газрын гишүүдийг томилсон. Энэ нь өөрөө улсын их хурлын бүлэг дотор засгийн газрын гишүүд өөрсдөө одоо жишээлбэл хүчтэй байж чадахгүй, хүлэмжшрүүлж чадахгүй нэг хуулийнхаа хүлэмжшрэгдэх байдлыг өөрөө алдсан. За ингээд бүлгийнхаа гишүүдийн одоо саналын эсрэг ерөнхийдөө засгийн газар бол маш их тийм олон удаагийн одоо эргэж бичсэн шийдвэрүүдийг гаргасан. Пүрүүсийн татвар нэмэхгүй, олон улсын валютын сан энийг тэг гэсэн үгүй, аль эсвэл татвар нэмэн үгүй гэд ингээд ерөнхийдөө нэг юм байдал байсан. Зөвхөн энэ дээр яг нэг юм ихтгэл үнэмшил бай. Та бүхэн судлаа гэдэг хэрэг үзэх юм бол үндсэндээ одоо 70 орчим хувь нь бол засгийн газар хангалттай ажиллахгүй байна гэдэг ийм үнэлт өгч байгаа. Улсын их хурл гэдэг бол ард түмнээ сонгогдож орж ирсэн бага ард түмэн байдаг. Тийм учраас ард түмэн өөрөө засгийн газар дүн тавьсан байгаа нөхцөл бид нар цаг алдахгүйгээр үүнийг өөрчлөхгүй бол 20 онд одоо үндсэндээ ард түмэн ямар дүн тавих вэ гэдгээ маш тодорхой сайн ингээд дүнгээ тавьчлаа. Тийм учраас энийг л бидний хувьд илэрхийлэхийг хүсэж байна. Та бүхэн сэтгүүлч гэсэн одоо ард иргэдийн дунд ойрхон байдаг хүмүүс нөхцөл байдал ямар байгаа вэ гэдгийг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. 65 суудалтай одоо энэ том засгийн газар гэдэг бол өнөөдөр үндсэн хуулийг дангаараа өөрчлөх ийм боломжтой саналыг оруулах одоо зөвхөн 4 жилээр биш 20-25 жилийн томоохон реформыг хийх, эдийн засгийн тэргүүлэх чиглэлүүдийг тодорхойлж гаргаж ирэх, эдийн засгийн хүндрэлээс гарах гээд ийм маш хурдцтай, далаацтай, зангарахтай, хүчтэй ийм засгийн газар байх хэрэгтэй байсан. Гэтэл харамслан чадаагүй. Энэ бол одоо тийм танил тал тухай татсан. Сонгогдож гарч ирсэн улсын их хурлын гишүүдээсээ саналыг нь аваагүйгээр шууд одоо хэсэг бүлэг хүмүүсийн хүрээнд бий болсон ийм асуудал болсон. Ингээд яасан бэ гэхээр та бүхэн мэдж байгаа Эрдэнэтийн асуудал яалаа. Улсын их хурл шийдвэр гаргасан. Өнөөдрийг хүртэл засгийн газар энээр ямар ч үйлдэл хийгээгүй бүтэн 1 жил боллоо. Энэ хариуцлага мөн үү? Мөн байх ёстой. Өнөөдөр үндсэн чиглэлүүд нь тодорхойгүй олон асуудал байна. Энэ хариуцлага мөн үү? Мөн. Өнөөдөр жишээлбэл арчсан нам өнгөрсөн 4 жилийн хугацаанд алдаа гаргасан. Авилгалын алдаа байсан тэр нь. Монгол банктай холбоотой асуудал, бондтой холбоотой асуудал, хөгжлийн банктай холбоотой олон асуудлууд байсан. Үүнийг хариуцлага тооцсон. Өнөөдрийг хүртэл нэг ч хүн дээр хариуцлага тооцож чадаагүй. Энд хариуцлага мөн үү? Мөн. Цэцэрлэгийн одоо жишээлбэл хүүхдүүд өнөөдөр суглаагаар одоо цэцэрлэгт орж байгаа ийм асуудал байна. Энийг шийдэх ёстой гэж ард түмэн хэлж байгаа. Гэтэл засгийн газрын нэр бүхий одоо 4-5 сайд 800 одоо 2.8 тэрбум төгрөгийн концессийг өөрсдийнхөө нэрийн компани дээр авдаг. Тэгвэл бид нэр өнгөрсөн арчсан намаас юугаар ялгаатай байгаа юм бэ? Тэгэд тойрог руугаа очиод нүүрч харж чадахгүй хэмжээнд очиж ш цөлрөө. Ягаад гэвэл шудраг хэсэг тогтооно гэж жишээлбэл миний хувьд бол одоо ард түмэндээ хэлж гарч ирсэн Хинтээ ангийнхаа сонгогчдод би шудраг бос хууль одоо бос энэ зүйлийн эсрэг байна. Та бүхнийхээ захиас даалгаврыг биелүүлнэ гэж гарч ирчээд энд орж ирсний дараа жишээлбэл улаан цай нүдний өмнө ийм хуйлдаан явж хахад улаан цай нүдний өмнө ийм шудраг бос хэл ахвал дахин өнгөрсөн 4 жилийнхтэй адилхан цэцэглэх суур тавигдж байхад тэгээд яах ёстой юм. Тийм учраас одоо нэгэнтээ ингээд засгийн газрын хувьд ард түмэнд тэр дундаа улсын их хурлын 65 суудалтай намын гишүүдийн одоо улсын их хурлын бүлгийн гишүүдийн 30 зурцсан ийм байгаа нөхцөл бол энэ бол хүлээмжшөрөхгүй болчихж байгаа. Тэгэхээр алдааг бусдаас битгий хайгаач. Вакуум орчноос гараач. Алдааг өөрсдөөсөө хай. Алдааг өөрсдөөсөө хай. Ямар асуудал болж байгаа вэ гэдгийг өнгөрсөн 1 жилийнхээ бүх асуудлуудыг эргэж бүтэн шийдвэрүүдэд гаргаж харах хэрэгтэй. Цаг хугацаа байсан, гомдоодох хэрэггүй. Одоо харин маш яаралтайгаар дараагийн засгийн газрыг бид нар байгуулах хэрэгтэй. Сайд болох уу? Сайд болох уу? Дараагийн засгийн газарт бол одоо жишээлбэл тэр бол хуулийнхаа дагуу ингээд явна. Парламентын одоо түвшинд сонгогдож байгаа соёлоор тийм ээ. Ерөнхийдөө хамгийн одоо мэдлэг чадвартай хүмүүс нь
одоо хийгээл явах ёстой. Тэр нь ард түмэнээр дүнгээ тавилна гэж бодож байна. Миний хувьд бол өнгөрсөн одоо хугацаанд дэд сайд бүх зүйл дээр бол миний хувьд бол оролцохгүй гэдэг итгэл үнэмшлийг илэрхийлж авсан. Энэ удаа ч гэсэн миний хувьд тийм итгэл үнэмшлийг илэрхийлсэн. Яагаад гэвэл энийг албан тушаалын төлөө гэж битгий хараарай. Харин ард түмний төлөө яг үнэхээр байх тэр жинхэнэ мэрэгжлийн гэж яриад байгаа тэр зүйл зангарахтай байх салбараа аваад явах адаглаад ерөнхий сайд нь нэг одоо улс төрчдийнхээ эхний 10 дотор байж амир шүү дээ. Чи рейтингийн судалгаагаар төрийн 3 өндөрлөг юм бол тийм үү? Адаглаад салбарын сайдууд нь эхний 30 дотор байж байгаа улс төрчд баймаар байна шүү дээ. Тэгэхгүй одоо ерөнхий сайдаа хөдөө орон нутагт хүмүүс танихгүй шүү дээ. Танихгүй сайд болно гэсэн үг үү? Би харин тэрэн дээр хариулт хэлэхэд ихтэй. Улс энэ хариуцлага ёстой ярьж байгаа юм шиг байна гэж байна. Тэр хэрэг тогтсон юм байна. За та бүхэндээ зариг эмээн видео сайт төрийн ордноос мэдээллийг шууд амжуулан үзүүллээ. Тэгэхээр өнөөдөр улсын хурлын 20 гишүүн Монгол улсын ерхий сайд засгийн газрыг огцруулах саналаа бол улсын хурлын дэд даргад өргөн барьсан. Тэгэхээр 7 хоногийн дотор төрийн байгуулалтын байнгын хороогоор хэлэлцээд шийдвэр гаргана. Төрийн байгуулалтын байнгын хорооноос гарсан шийдвэрийг 7 хоногийн дотор улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж шийдэх байгаа. Тэгэхээр улсын хурлын чуулганы ээлжид бус хуралдаанд зарлагдаж магадгүй гэдэг ийм зүйлүүд эндээс харагдаж байна. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа.